Холбооны байр төгөлтийн талбай үзэхэр энэ ч нэг барилга дээр ирсэн байна. Холбооны гишүүн тулгаатай явж байна. За тэгээд би юу гадна дулаалгах байхгүй юм байна. Гэхдээ төгөлтийн үед бол өстой янзын зөвхөн газар байна. Хоёр талдаа шаттай. Айгүй олон өрөөтэй өрөө болох нь зохион байгуулалт нь нэг ижил биш. Ян зүрийн өрөөнүүдтэй юм байна. Нийт 4 давхар байшаа. 2 ширхэг байшин байна. Гадаа мөн талбайтай. За энэ нэг өрөөлөн орох гадаа талбай нарлах. Я гадаа талбай нэг юм их. За буухтаа гадна барилгаас нас нэг харуулна. За ингээд. Иш хүрэн тоглоход тест янзын гоё газар байна. Нэг гимэн л хөт юм. Дулаалга тавны асуудлыг шийдчилж тасархал юм байна л да. За энэ ишийн жоохон сефти байхгүй л. Хүүхдүүд бол унж битгээр л юм байна. Гэтэ өмнө нь бол манай дийм талбай бол олдож байгаагүй. Энэ зин талбай байна. Хэрэв овьих бол шууд огчуулаад байр барьчмаар юм байна. Да ингээд нэг сүмстэй башин шиг. Жох юм уу юм байна. Жох юм уу. Ганцаар өлцөхт нь. Эс буух шат атцвэ. Шат алгуулчихлаа ш. Шат. Чи бол намайг хаяа зохтноо. Чи битгээр ш. За дэше 3 давхарлаа шагаат. Энд чи 4 давхар 5 давхар юм уу? Тэ, магадгүй юм шиг. Эе ширээ. Тэ 2 давхар байсан. Нэг давхар нь бүр амар юм байна. За 3 давхар нь ижлэх юм шиг байна. Дээшгэ шууд дээвэрлэг багч. Дээш нь шагаасан ч яах вэ? Тэгэхээр 3 давхар дээвэр 4 давхар нь хоосон байх шиг байна. Шууд дээвэр давхар руу багч. Оо тасарч. Ингээ дээвэр. За ингээ дутаа тат нарагдчих байна да. Энд чи цаадлын байшин нэ чи нэ чи. Ингээ хажуутлын 2 ижилхэн байшинтай 3 давхар юм байна. За эргээд доошо буухлаа 1 давхарыг харуул. 1 давхар нь жоох эвгүй юм да. Тасарах уу тий. Тог оруулчих шийдэж тий. Тог оруулчих асуудал бол тий. Дулаалгын асуудал тий. Дугуйгаа дээш хөтлөх гэж хийж байгаа шүү дээ. Хоёр бид нар бол 1-2 давхар байх нь одоохон тодорхой шүү дээ. Ойм ганц давхар ахаж сонголтолт. Тэгээ дугуураа шууд битүү юм сайхан шүүхгүй. Я энэ бүхний л одоо хэрвээ очиж цэвэрлэн дээ. Одоо үнэн дээр зүтгэн да. За нэг давхар нэг юм өрхөө. Жохо ивгөө. Архаас айсан бид нэг. Би яолол орхоос айла. Гэрэлтүүлэг байхгүй учраас. Юу ч байхгүй. Эн тусга ингээд төрүүлээ гараа авах гэж тийм. За багт чи зугатах чадвар тул нь шүү дээ. За гарш ёо. Дээ доош оос. Оо заалаа. За ийшээ бол. За хийвгүй юм аа. За би бол турхаагаар ингээд гацчих. За одоо намайг гацсан. Гэхдээ гарна л та. За ингээд барилга маань иймэрхүү. Тэгээд юуны зогсоол ногсоолын талбай айгуу гоё томтой. Гадна тоглолтчийсэн болохоор л юм байна. Ер нь бол тасарсан юм байна. Мөрөөдлийн барилга байна. Ингээ хоёр. За за за. Одоо ингээд дуслаа. Гүүд нүүд одоо энэ зүгээр гоо. Тамаас хүмүүс ч үлдсэн юм шиг.